За, ингээд ард түмний хуралдаа хуралдуулах анхны ард түмний хурал энд эхэллээ гэж. Бөөхөн аймаг нэгдэлтүүд ингээд дараагийнхаа зохион байгуулалтанд орж байна. Энд Эртэлд Дорнохов аймаг гэж байна. Энд гэхтэл Баянгол дүүрэг зохион байгуулалтанд орсон байна. Энд Төв аймаг зохион байгуулалтанд орсон байна. Энэ манай Орхон аймгийн хэд маань зохион байгуулалтанд орсон байна. За, энд манай Багануур дүүргийнхээ ингээд ширээгээ эзэлсэн байна. Манай энэ хааны нутаг Хан Хэнтий аймаг маань зохион байгуулалтанд орж эхэлсэн байна. За, ингээд Төгс увдын орон Хөвсгөл аймгийнхан маань ингээд зохион байгуулалтанд орсон байна. За, ингээд төгс ингээд орсон. За, уучлаарай. Энд аль дүүрэг вэ? Хан уул дүүргийнхэн маань ингээд зохион байгуулсан. А энэ Сүхбаатарын аймгийн энд Налайх дүүргийнхэн маань, Налайх дүүрэг бол их залуучууд нь талбай дээр байгаа. Ингээ мундаг хамгийн анх шүгэл үлээж гарч ирсэн Налайх. За, манай энэ жагсагч одоо Баттөрмөө бас сууж байна. За, энд ингээд Дорнод аймгийнхан маань ингээд зохион байгуулсан. Орцсон сууцгааж байна. Цаашид яах, ямар зохион байгуулалтанд орох вэ? За, энэ байна хүчний хөдөлгөөний нутаг Увс аймгийнхан маань ингээд зохион байгуулалтанд дараагийн ажилдаа ингээд орж эхэлсэн байна. Манай Ганц 12 сараас хойш маш их идэвхтэй явж байгаа тэмцэгч хүн байна. Их хүчтэй. За, энд Говь Сүмбэр аймгийнхан маань ингээд ирсэн байж байна. За, энд манай Чингэлтэй дүүргийнхэн. За, энд манай Сэлэнгэ аймгийнхан маань ингээд зохион байгуулалтанд орсон байна. За, энд ингээд сонгон хайрханчууд маань дараагийн зохион байгуулалтанд орсон байна. За, энд манай Баянхонгор аймгийнхан маань зохион байгуулалтанд орсон байна. За, энэ ширээн дээр Өвөрхангай аймгийнхан маань зохион байгуулалтанд орсон байна. За, энэ ширээ болохоор зэрэг Говь-Алтай аймгийнхан маань зохион байгуулалтанд орсон байна. Энэ ширээн дээр Завхан аймгийнхан маань ингээд зохион байгуулалтанд орсон байна. За, энэ ширээн дээр манай Дархан уул аймгийнхан маань ингээд бөөгнөсөн зохион байгуулалтанд орсон байна. За, энэ ширээн дээр Ховд аймгийн хүмүүсүүд зохион байгуулалтанд орж эхэлж байна. За, бүртгэл нь явагдаад зохион байгуулалтанд ороод цэгцэрч эхэлж байна зарим нэг нь. Энэ болохоор зэрэг манай Баянзүрх дүүргийнхэн маань Баянзүрх. Манай Баянзүрх дүүргийнхэн маань зохион байгуулалтанд ороод нэрсээ бүртгээд ирсэн байна. Манай Баянзүрх ирсэн нэрээ.